Йой. Хэн бэ? Юу юм бэ гэж. Би л угаацтай. Би гэж та чи би юм шүү. Тэгээ яагаа вэ? Би чамд 2025 оноос зөвлөгөө өгөх гээд ирчээд байна. Ойлгож байна уу? Хоо. Тийм үү? Хөөе. Би 2025 онд нинжа болж чадсан уу? Аа. Болсон. За тэр яг. Цаг баг байна. Гяс бичээд ав. За тэгэхээр Жанлва. Чи ангийнхаа их мандахтай сум. Юу? Мандууштай юу? Битэр чинь чигийг гал амууд штэ. Удахгүй хань ижлүүд болно. Бүр хүүхдтэй болно та хоёр. Энэ харахгүй. Оо за алт юм бэ. За тэгэхээр чамд амьдралт чинь хинч эмэгтэй хүнтэй ингэж амьдрт юм аа, тэгж амьдрт юм аа гэж зааж өгөхгүй. За. Тийм болохоор яг одоо миний үгийг сайн сонсон шүү, ойлгосноо? За. 23 наснд чинь анхны сорилт чинь орж ирнэ. Мантаа чамаас хараа энэ улаан плаш нь гоё юм уу? Цэнхэр нь гоё юм уу гэж асуу. Тэр үед нь чи хараа хар нь гоё юм гэж хэлээрэй заа юу? Юу гэсэн үг? Цэнхэр улаан хоёрын аль нь гоё юм гэж үстэй. Чи цэнхэр улаан хоёрын нь аль нэгийг сонгочвол цаа чин чамд юу гэнэ гэж. Иш чи ч миний дуртай өнгөийг ч мэддэггүй юм байна шүү дээ. Энэ шүү заа юу? Аа. Тэгэхээр асуусан хоёр өнгөнийх нь нэгийг сонгож болохгүй. Ер нь дандаа асуусан асуултынх нь сөрөг хариулжээ. Харин би жуус уух уу, газтай унтаа уух уу гэх юм бол чи сүтээ цай өг. Ойлгосноо? За. Амттай юм идэхгүй гэх чи үгүй гэх юм бол идья гэсэн үг. Идья гэх юм бол идэхгүй гэсэн үг. Ойлгосноо? 23 насных нь төрсөн өдрөөр PlayStation 5 авч өгч баларваа. Яагаад? Тэрнийг юм өдөрлөнгөө нүдээд чамайг тоодгүй байгаа зү. Тэрний оронд будагшаагч юм уу ус буцалгагч авч өг. Ядч л гэрч хэрэгтэй. За бүгдийг бичиж авсан уу? Нэг юм ойлгодгүй. Энэ 14 дээр байгаа бүтэн нэрээр чинь дуудвал хурдхан шиг гараа зогт гэдэг нь юу гэж байгаа юм? За наадхаа хай. Чи үс өөрөө үзчихэж л ойлгоно. Хөөе. Гэхдээ овг нэртэй чинь дуудах юм бол бүр байдал хурцдсан гэсэн үг шүү. Зутаж мутаж амжихгүй. Шууд 103 дуудаарай заа юу? Аа? За та хоёр тэгээ бусдаараа сайхан амьдрнөө. Удахгүй чамайг болзоонд өрнө. Тийм үү? Өнөөдөр чи нэр хэдэн сар хийдэм бэлээ? Өнөөдөр чи 19 оны 7 сарын 10. Наадам болж байгаа шин. Хүй. Өнөөдөр юм биш үү? Наадам 10. Тийм ээ, цаа чи угаас үнзэрхэг үзэлтэй шин. За одоо нүрэ бууд сайхан дээлтэй очи заа юу? Одоо тэг зоригтой заяа. Нэгд мэдсэн ч найзаа майзаг яа тий. Зүгээр сайхан тусдаа туганд хошууд өрөө яах вэ гэж шууд хэл заяа. Одоо очихтой болон дуртай уух юм мэддэг байл тий. Юун дуртай юм цаачаа? Үгүй. Цаачаа ориглооны жинжер алыг дуртай. Бид эдийн үед энэ савлааны өөрчлөлтүүд ийм гоё болсон. Оо, та эдийн үед ч гэсэн байгаа мó наадах чаа. Та эдийн үе мүйдгээ солиор байдаг юм. 6 жилийн зөрүүтэй үжиж. Тэглэж Хапу компани чинь 100 гаруй жилийн түүхтэй. Дээрээс нь тэрл сэлэн гэдэргийн ундаанууд нь эмийн ургамалтай болохоор ходоод гэсний үйл ажиллагаа сайн гэж сонсоогүй юу? Хүмүүс зөндөө их уудаг шүү дээ. Энэ хэдийг аваа явцаа юу? Цаа чи чам жинжер алаа явчирч өгөн заа юу. Тэгэхээр энүүгээр надаа мохтел хийдэг гэж хэлээрэй заа юу.